Хувьсгалын 105, ардчилсан хувьсгалын 36 жилийн ой Монгол үндэсний их баяр наадмын хүчдвэхийн барилдааны тавын даваа, начны даваа ийнхүү эхэллээ. За, алдар цолоон дуудуулсан Дархан аварга Батсуяр, аварга Бүрэн төгс нар магнайсаар, аварга Арслан заан харцгууд амлсан бөхчүүдтэйгэн барилдахаар. 135 жил, Их Монгол улсын 820 жил. Үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоо сэргээн мандуулсны 115 жил, ардчилсан хувьсгалын 35 жил, Үндэсний баяр наадам ардын хувьсгалын 105 жилийн он баяр наадмын хүчдвэхийн барилдааны тавын даваа эхэллээ. Тавын даваанд алдар цолоон дуудуулсан аварга арслангууд маань баяр наадмын талбарт ам бөхчүүдтэйгэн дэвэн дэвсээр гарч ирлээ. Баянхонгор аймгийн Хүрээ марлсан мөрөөд бүх цэргийн арсан Жамбалдорж улсын үнэн зэрэг тарцаг золбоогоор тав давж Монгол улсын начин цолны болцлыг хангалаа. За, олон жил одоо бас сайн барилцсан да улсын их баяр наадамд урд өмнөөс хоёр ч удаа тавын даваанд өвдөг жоройдож байсан бөх. Улсын арсан Батмагнай улсын начин Цэрэн тогтох нарын барилдаан баруун талаараа дөрвөлжин золгоо барилцаад авсан. За, Увхан аймгийн Баян Хайрхан сумын бөх аймгийн начин Батбаярын Сандэж улсын зан Серикээр тав давж Монгол улсын начин цолны болцлыг хангалаа. За, Дорнод аймгийн Баян уул сумын бөх аймгийн хурц арсан Ганболдын Төрөмөнх улсын зан Анараар тав давж улсын начин цолны болцлыг хангаа төрийнхөө 9 болцоогон тогтоон тойрч явна. За, хормын төдий дэлгэр нь гурван улсын цолтон мэндэллээ те улсын начин. Улсын арсан Батмагнай бөх барилдааны тавын даваанд улсын начин Цэрэн тогтохыг амлаж авсан үж үзэн барилдаж байна. Өнгөрсөн жилийн улсын баяр наадмын гурвын даваанд энэ хоёр бөх одоо барилцсан. Улсын арс Ганбаатарын уяг бөх барилдааны тавын даваанд улсын гарцаг Бэгцэрэн амлаж авсан түүж үзэн барилдаж байна. За, Завхан аймгийн Баян Хайрхан сумын бөх аймгийн начин Батбаярын Сондожив улсын зан Серикээр тав давж Монгол улсын начин цолны болцлыг хангаа төрийнхөө 9 цагаан тугаан тойроо сая буцаж явна. Улсын арсан Бүрөв давг бөх барилдааны тавын даваанд аймгийн арсан Шарав доржийг амлаж авсан үж үзэн барилдаж байна. Шарав дорж дөрвийн даваанд улсын зан саруу сайжрах зан Пүрэв сайхныг өвдөг жоройдуулсан. За, Монгол улсын зан Жаргал баяр бөх барилдааны тавын даваанд Сүлэнгэ аймгийн Мандалсан мөрөөд бүх аймгийн арсан Ангай Наран баярыг амлаж авсан үж үзэн барилдаж байна. Улсын арсан Батмагнай улсын начин Цэрэн тогтох нарын барилдаан зүүн талаараа дөрвөлжин золгоод барилцаад авсан барьцтай барилдаа үргэлжлүүлсээр явна. Сэнжигний барьсан зайлж дугтраад мэхэн гүйцээлээ. Монгол улсын зан баяр хүүгийн Баталци Увс аймгийн Эргэл сумын бөх аймгийн хурц арсан Цогтоогийн мөнх баяраар тав дав шөвгөрлөө. Улсын зан Сүхбат бөх барилдааны тавын даваанд улсын арцгал хаачрыг амлаж авсан хоёр бүхэн барилдаан барьсан дөрээгүй явна. Улсын арсан Содномдорж бөх барилдааны тавын даваанд улсын начин амар санааг амлсан Завхан аймгийн тосон цөнгөлсөн Мариат бөх амар санаа начин амлаж авсан дэлгэцний зүүн гар тал байрлалтай хоёр бүхэн барилдаан үргэлжлүүлсээр явна. Баруун талд Монголлоо Батмагнай арсан давлаа. Монгол улсын арсан Энхтүвшингийн Батмагнай улсын начин Цэрэн тогтохоор тав давж шөвгөрлөө. Шөвгийн 32 одоо шалгарч үлдэж байна. Улсын арсан оюун болд бөх барилдааны тавын даваанд аймгийн арсан даваа жамцыг амлаж авсан үж үзэн барилдаж байна. За, өнгөрсөн жилийн ардын хувьсгалын 104 жилийн он баяр наадмын төрөө бөх Монгол улсын арсан Энхтүвшингийн Батмагнай улсын начин Цэрэн тогтохоор тав даваад төрийнхөө 9 өл цагаан дугаан тойрлоо. Улсын үнэн зэрэг тарцаг Ганбаатарын уягийн даваанд улсын арцаг Бэгцэрэн амлаж авсан үж үзэн барилдаж байна. Улсын арсан Орхон баяр бүхэн барилдааны тавын даваанд улсын арцаг Дандан бүрвийн Бат Эрдэнийг амлаж авсан үж үзэн барилдаж байгаа. Улсын зан өдөр болго бүхэн барилдааны тавын даваанд Баян-Өлгий аймгийн Баян нуур сумын бөх. Аймгийн орсон Ковтлекийг амлсан. Сэлэнгэ аймгийн Мандалсан Мариат зэвсэгчний алдар спортын орооны бөх аймгийн орсон Ангай Наранбаяр Монгол улсын саруул сайжрах зан Жаргал баяраар тав давж Монгол улсын начин цолны болслыг хангалаа. 2022 оны улсын баяр наадмын тавын даваанд өвдөг шороод сэтгэл дундуурхан буцаж байсан. Бөхтөн үнэнч байх юм бол тэгээд бас Монгол бүхийн зүлэг ногоон дэвжээ ивэдэг дээ. Улсын саруул сайжрах зан Жаргал баяраар тав давж Монгол улсын начны болслыг хангалаа. Алдар спортороо өсөх цоос компани бөх аймгийн орсон Ангай Наранбаяр. За зүүн талд Монгол улсын арьс орхон баяр сэнжигний ерсэн зүүн онгон суугаад тууцсан. Сэлэнгэ аймгийн цагаан нуурс Мариат бөх Монгол улсын арсан баяр сайхны орхон баяр. Орхон баяр Арслангийн аав баяр сайхан бол одоо Өвөр аймгийн нарийн сумын уугуул хүн, ээж нь бол одоо Хөвсгөл аймгийн тосон цэнгэлсэн Мариат ийм улсууд байдаг. Улсын зан Сүхбатын барилдаанд дэлгэцний зүүн гар талд байрлалтай улсын ярсгал лаа очрыг амлаж явсан хоёр бүхийн барилдаан сэрүү байдлаас барилдаан үргэлжилсээр явна. Лхаа очор улс барилдааны сурц туршлага ихтэй ийм богтой том бөхчүүдтэй бас өндөр нуруутай бөхчүүдтэй сайн барилддаг. А Монгол улсын дархан аварга намсраж буйн Батсуурь бөхийн барилдааны тавын даваанд улсын гарад Бат-Оршихыг амлаж явсан хоёр бүхийн барилдаанд үргэлжилсээр явна. Улсын зан өдөр болго бөхийн барилдааны тавын даваанд Баян-Өлгий аймгийн Баян нуур сумын бөх аймгийн орсон Коптлекийг амлаж явсан хоёр бүхийн барилдаанд хүжүүзэн барилдаж байна. За Архан баярсан зүүн гар сэнжигний барьсан дүрсэнд эндээсээ нэг дугтараа тонгон суучихаж магадгүй дээ. Зүүн талд нь тойроо суучихаж магадгүй. Баруун хонгод нь зүүн хонгод нь хонгодоо бол ер нь тун алдаагүй хонгоддог юм бөхөв. За зүүн хонгон тойроо суусан да. За тэр арханд ирлээ. Цацаж шаргаж ирсэнгүү тэр хүн тэндэн тойроо дэрэлж байна. Апу компани бөх Монгол улсын арсан баяр сайхны орхон баяр улсын арцга дандан бүрвийн Бат Эрдэнээр тав давж шөвгийн 32 шалгарч үлдлээ. Улсын орхон баяр улсын харьцаг дандан бүрвийн Бат Эрдэнээр. Улсын арсан сод намдарж бөх барилдааны тавын даваанд улсын начин амар санааг амлаж явсан үжи барилдаж байна. Улсын аварга Бүрэн төгс бөхийн барилдааны тавын даваанд Сүхбаатар аймгийн Онгон сумын бөх аймгийн хурц орсон номын далайг амласан дэлгэцний баруун гар талд байрлалтай хоёр бүхийн барилдаа үргэлжилсээр явна. За улсын арсан бүрүү давгийн даваанд аймгийн орсон шар бударжийг амласан барилдаж байна. Улсын зан Сүхбат улсын арцгал хаа ачрыг амласан хоёр бүхийн барилдаан дээр цаа талд үргэлжилсээр явна. Улсын үнэн зүрх тарцаг Ганбаатарын ган уяг улсын харьцаг дөрөв мөнхийн Бэгцэрэн амласан барилдаж байгаа. Улсын зан Сүхбат улсын харьцаг лаа ачир хоёрын барилдаанд барьцуулаа салдаад явна. Сод намдар жарсан гарын талалчхаж магадгүй бугуйн дээрээс нь барьж аваад баруун гар талаар зодогны ар хормой дээр сатгаа бариад усан суйлаа. Элэг үлсэн барьсан баруун хавирлаа. Давлаа. Хөвсгөл аймгийн тосон цэнгэлсэн бариад өгөх Монгол улсын арсан цэдвийн Содномдорж улсын начин амар санаагаар тав давж шөвгийн 32 чил гарч үлдлээ. Улсын зан лав гэрэл бөх барилдааны тавын даваанд Баян-Хонгор аймгийн жинсэн мариа тэргүүн богд дэвжээний бөх аймгийн арсан төмрийн дүүрэн саран амлаж авсан барилдаж байгаа. Улсын зан өдөр болго аймгийн арсан Ковтлек хоёрын барилдаан барьцуулаа цалдаа өдөр болго зан хөөсөөр л явна. За Монгол улсын дархан аварга намсраж буйн Батсуурь улсын гарад Батарш хоёрын барилдаан тавын даваанд амлаж одоо барилдаж байгаа. Энэ хоёр бүхийн барилдаан бас сонирхолтой барилдаан гарах байх. За олон жил одоо бас нэг дэвжээн дээр бүхийн бэлтгэл сургуультаа хийж барилдсан улсын баяр наадмын тавын даваанд ч одоо Батарш Батсуурийг харьцах цолтой байхад нь бас анхны түрүүлдэг жил нь бас тавын даваанд амлаж барилдаад өвдөг шороодож байсан. Улсын аварга Бүрэн төгс аймгийн урс орсон номын далай хоёрын барилдаан номын далай сэнжигний ерсэн гарын нур дуран таллах гай гоололтой хий цай багтай бас л нягт барилддаг л одоо ийм арслан та. Улсын орсон оюун болд. Аймгийн хурц сарсан номын далай нар бол одоо бас нэгэн үеийн бөхчүүд, Монгол улсын гавьяат дасгалжуулагч улсын начин Ати овгийн шавь бөхчүүд. Улсын арслан Оюун болбог энэ барилдааны тавын даваанд аймгийн арслан Даваа Жамцыг амлаж авсан хүч үзэн барилдаж байгаа. Төв аймгийн Заамарсан Мэрэт Заамар гомөр хайрхан компани бөх. Аймгийн арслан Давагдоржийн Даваа Жамц дөрвийн даваанд улсын начин Дархан Батар давсан. Улсын арслан Борог давааг аймгийн арслан Шарав дарж хоёрын барилдаан барьцуулаад явна. За бөхийн барилдааны тавын давааны хоёр дахь дүйцийн бөхчүүд барилдахаар гарч ирлээ. За тавын давааны хоёр дахь дүйцэд улсын арцга Баасанхүү аймгийн хурц арсан Бат тулгын өсөх хоёрыг, улсын арцга Мөнх-Эрдэнэ аймгийн арслан Жавхланг, улсын арцга Бадрах аймгийн хурц Бадрангуй арслан Алтан Цоожийг, улсын арцга Даш Өвөр аймгийн арслан Мягмар Цэрэнгийн Гантулгыг, улсын арцга Сэдэн-Доржийн Мөнхбаяр Говьсүмбэр аймгийн бөх аймгийн хурц Бадрангүй арслан Энхтөрийн Мөнхбаатарыг, улсын Өсгөдөр начин Батчулуун Хөвсгөл аймгийн бөх аймгийн арслан Энхтөрийн Баасанжавыг, улсын Өсгөдөр начин Түмэн Дэмбэрэл Ховд аймгийн бөх улсын начин Сосор Урмыг, улсын Өсгөдөр начин Энх Саруул Дундав аймгийн Эрдэнэ далай эсэм арид аймгийн арслан Чойжулсүрэнг, улсын начин Амар сайхан Завхандын дэвжээний аймгийн арслан Нар Мандахыг, улсын начин Лавгдорж Булган аймгийн бөх аймгийн арслан Намнансүрэнг, улсын начин Сумъяабат Булган аймгийн бөх аймгийн арслан Бямбасүрэнгийн Бат Эрдэнийг, улсын начин Төвшиндөг Совд аймгийн арслан Даваа Далайг, улсын начин Мөнхжаргал Ховд аймгийн бөх аймгийн урц арслан Бат Цоожийг амлаж 6 аймаг цэргийн цолтой бөх одоо тавын давааны төгсгөл дээр үлдэж аймгийн хурц арслан Амгаланбаатар Өмнө аймгийн арслан Баянсүхийг, аймгийн арслан Өнөрбаянгийн Батсүр, аймгийн арслан Мягмар жаргалын Эрхэм баярыг амлаж аймгийн арслан Баяр Жавхлан цэргийн зан Гончигсүрэн нар тунажээ. За оноод танилцуулж буй хооронд хоёр бөх л улсын цолны болцол хангажлаа. Архангай аймгийн хашаацсан мариат хотомцсон мариат бүх аймгийн арслан Баасангийн Шарав дарж улсын арслан Пүрэв давгаар тав давж Монгол улсын начин цолны болцлыг хангалаа. За Пүрэв давгаар арслан бол одоо Архангай аймгийн бүх бүлэгт дэвжээний дасгалжуулагчаар ажиллаж байгаа. Тавын даваан шавиа амлаж улсын цолны болцоог алхууллаа. За Увс аймгийн Тэс сумын бүх аймгийн арслан Баттулгын Өсөх баяр сая тав давж улсын арслан Баасан хүүгээр тав давж Монгол улсын начин цолны босгыг алхалаа. За тэгээд Увс аймгийн Тэс сум бол бүх сайтай нутагдаад одоо Монгол улсын зан Дамирангийн Мөнхбаяраас авахуулаад алдар цолтой бүх бөхийн тийм одоо ундрахтай ийм одоо нутаг ус юм. Нэг жил дөрвөнд начин ч төрж байсан байх. Гурван начин ч төрж байлуу. Ардын хувьсгалын 100 101 жилийн ойгоор Улсын харьцаг Эрдэнэбатын даш бөхийн барилдааны давын даваанд аймгийн арслан Мягмар цэрэнгийн ган тулгыг амлаж явсан дэлгэцний зүүн гар талд байрлалтай хүч үзэн барилдаж байна. За Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумаас Монгол улсын начин цолтой бөх мэндэллээ. Говьсүмбэр аймгийн Сүмбэр сум яриад хилчин спортын хорооны бөх аймгийн хурц арслан Энхтөрийн Мөнхбаатар улсын харьцаг Мөнхбаяраар тав давж Монгол улсын начин цолны болцлыг хангалаа. Хэнтий аймгийн өмнө дэлгэрсэн мэрэд аймгийн Хурц Бадрангуй арслан Энхтөрийн Баас аймгийн Хурц Бадрангуй арслан Алтан цоож улсын харьцаг Бадархаар тав давж Монгол улсын начин цолны болцлыг хангалаа. За хоёр Хурц Бадрангуй арслан хоёулаан одоо Монгол улсын начин цолны болцлыг яг нэг мөчөд одоо даваад хоёулаа зэрэг тугаан тойрлоо. Улсын өсгөл начин Энх Саруул бөхийн барилдааны тавын даваан Дундав аймгийн Эрдэнэ далай мариад Алдар спортороо хас үнэлгээ компани аймгийн урс арслан Чойжулсүрэн амласан барилдаж байгаа. За зүүн талдаа сугадаж мушкиад аймгийн урс арслан Алтан цоож улсын арцга Бадархаар тав давж Монгол улсын начин цолны босгыг алхалаа. Монгол улсын дархан аварга намсрын Батсуурь улсын гаралт Баторших нарын барилдаанд барьцуулаад явна. За олон жил одоо хамтдаа бас бэлтгэл сургуультаа хийж барилдсан. Бие биенийхээ барилдааны арга барил алхаа гიშгээг бол ер нь харцаараа л одоо мэдэрдэг шахуу болсон ийм бөхчүүд. Улсын зан хүдэр булга аймгийн орсон Ковтлекийг бүхийн барилдааны тавын даваанд амлаж барилдаж байгаа. Улсын арьс Ганбаатарын аавыг ингэж байгаа нэг баруун зүүн хөлдөн тойрон суучих үед баруун хөлдөн алдал суулаад дутуудлаа бэгсрэн тосоо сугадаа бариад авлаа. Элдэвтэй зоримог сайхан дайчин барилдаантай бөхтэй улсын арьс Ганбаатарын аавыг чөлөөтөхийн олон улсын хэмжээний мастер үндэсний шигшээ багийн тамирчин Ховд аймгийн Булган мариат Булган өгөгч компани бөхөн. Улсын аварга Бүрэн аймгийн улс орсон Номин далай нарын барилдаан цаа талд нь үргэлжиж байна. Бүрэн төгс аварга зүүн талдаа сугадаа бариад авсан. Урагшаа нэг хөнтрөөд явчих үедээ хөнтрөөс үлдэж бас магадгүй. За Бүрэн төгс аварга түрүү дөрвийн даваанд Övөрхангай аймгийн Бөх аймгийн начин Довтонгийн сумын явзартай хүч үзэн барилдад авсан. Ган уяг гарцгааны хөлдөн алдал суугаад Бэгсрэн гарцах сайхан тосоод элэг үлсний барьсанд хүрлээ. За Булган аймгийн сайхан сум ирээд Бөкөнжлүүд барилдааны олон улсын хэмжээний мастер аймгийн арслан Бямбасүрэнгийн Бат Эрдэнэ улсын начин Сумъяа Батаар тав давж Монгол улсын начин цолны болсныг хангалаа. Чөлөө түүхийн одоо үндэсний шигшээ багийн тамирчин бариа саран дээр хөлд нь орж өргөж гарч ирээд тавьчихлаа. За Монгол бүхийн хөлгийн нутаг Булган аймгийн сайхан сумаас одоо бас улсын цолтой бөх мэндэлж байна. Улсын зан өдөр болгон барилдаанд үргэлжлэж байна. Аймгийн арслан комплектээ үжи зам барилдаж байна. Хөвсгөл аймгийн бүрэн тогтоохсон мөрөө зэвсэг зүүчний алдар спортын ороо Хөвсгөлийн хүчтэн бүхийн тэвчээний бүх аймгийн арслан Энхтөрийн Баасанжав улсын өсгөдөр начин Бачулуунаар тав давж улсын начин цолны болслыг хангалаа. За гуйдчих шиг байна. Хөлд оронгууд нь дутуу оронгууд нь гуйдчихлаа да сая улсын ярцаг бэгсрэн. За удаашруулсан байдлаас бол хоёр бүхийн барилдааныг одоо ингэсгээд харуулах байх. За баруун хөлд нь ингээд орсон юм байна. Дотор нь сүлжиж хутгах гэж дутуудсан. За энэ дээр гуйдуулчихчтэй яах аргагүй. Улсын улс төрийн Энхсарвал аймгийн орсон Чойжол сөрөнгө бүхийн барилдааны тавын даваанд амлсан хоёр бүхийн барилдаанд үргэлжилж байна. Улсын улс төрийн чинь Түмэн Дэмбэрэл бүхийн барилдааны тавын даваанд улсын начин Баттаржийн сосор урмыг амлаж авсан хүч үзэн барилдаж байна. За энэ улсын арслан Оюунболд аймгийн арслан Даваа жамц хоёрын барилдаан зүүн золгооны барьсан барьц дарлаа. Та эргэж баруун талаараа золгож барилдах гэж байна. Улсын аварга бүрэн төгс аймгийн улс арслан Номин далай нарын барилдаанд баруун талаараа золгож барилдах нэ. Улсын зан лав гэрэл бүхийн барилдааны тавын даваанд Баянхонгор аймгийн арслан дүүрэн саран амлаж барилдаж байгаа. За улсын арслан Оюунболд аймгийн арслан Даваа жамц хоёрын барилдаан улсын начин Амарсайхан бүхийн барилдааны тавын даваанд аймгийн арслан Алтан уйгийн Наранмандахыг амлаж авсан тэр цаа талд хоёр бүхийн барилдаан үргэлжилсээр явна. Сөрж тахимдаа дутуудлаа улсын зан лав гэрэл аймгийн арслан дүүрэн саран нарын барилдаан. Суйлаа. За бүрэн төгс аврагч харин одоо харин мөргөө дайрч магадгүй барьсан дүржтэй. Зүүн талдаа хутгаад барьцаа алдаад Монгол улсын арслан Оюунболд аймгийн арслан Даваа жамцаар тав шөвгөрлөө. За хэтэрхий яарч барилдаг бололтой. За эндээс одоо ингэж зүүн талдаа барьц муутайхан хутгаад урагшаа барьцаа алдаад хөвдөглөлөө. Энэ олон жил барилцсан Ашир Арслан тэн дээр нь түлхэж гэж байна, сугадаад урагшаа өнтрөөд. Монгол улсын арсан Энхтөгсийн Оюунболд аймгийн арсан Даваа Жамцаар тав давж шувгийн 32 жил гарч үлдлээ. За бүрэн төгс аварга одоо л ер нь мөргөө төөдгөж хуу барьцан дээр хүрсэн л байна даа. Аймгийн улс арсан номын далайч одоо хий зай багтаа сайн л барилдаг нягт барилдаантай юм бөхөө. За бөхийн барилдааны 5-ын давааны төгсгөл дээр бол одоо 6 аймаг цэргийн цолтой бүхэлдсэн Эрэмбээр аймгийн Урс арсан Амгаланбаатар Өмнөговь аймгийн арсан Баянсүхийг амлсан. За ард дээр нь аймгийн арсан Өнөр Буянгийн Батсүр, Тулган аймгийн Бөх аймгийн арсан Мягмар жаргалын Эрхэм баярыг амлаж Ховд аймгийн арсан Баяр Жавхлан цэргийн зан Гончигсүрэн нар бөхийн барилдааны 5-ын даваанд унсан. Улсын нэчин Амарсайхан аймгийн арсан Нарамандах нарын барилдаанд үргэлжилсээр явна. Лавг гэрэл зантай бас дүүрэн саран арсланч одоо тун сайн бэргээгүй одоо сайхан л барилдаж байна те. Улсын өсгөдөр начин Энх Саруул аймгийн арсан Чойжилсүрэн хоёрын барилдаанд үргэлжилж байна. Чойжилсүрэн дөрвийн даваанд улсын ярцаг бэлгүүтэйг өвдөг шороо За бүрэн төгс аварга шуудангийн барьсан дүрсэнд зүүн талдаа машиглаа. Сүхбаатар аймгийн онгонс мариад өгөхөө. Аймгийн хурц орсон номын далай улсын аварга бүрэн төгсөөр тав давж Монгол улсын начин цолны болцлыг хангалаа. За давуулаа бариад авсан гэрэлзан мушиглаа, гуйдлаа, давлаа. Баруун талдаа давуулж гуйдаад давлаа. Нэг дээшин гаргаж ирж гуйдсангүй тэр хэндэнд нь гуйдаад хүрчихлээ. Сүхбаатар аймгийн онгон сумын бүх аймгийн урс орсон номын далай улсын аварга бүрэн төгсөөр одоо тав давж Монгол улсын начин цолны болцлыг хангасан. За зүүн талдаа мөржсөн хонгор цогны барьцаас За Сүхбаатар аймгийн онгон сумаас одоо улсын цолтой бөх мэндэллээ. За маань ч одоо бас л санаанд оромгүй бас барилдаанууд бас л болж л байна те. За энд гуйдаад авсан улсын зан лав гөрөл аймгийн арсан дүүрэн саран давуулсан барьцаас давуулж гуйдаад давсан Монгол улсын гавьяат тамирчин улсын зан мөнгө төрийн лав гэрэл Баянхонгор аймгийн арсан дүүрэн сарангаар тав давж шавгийн 32 шал гарч үлдлээ. За тавын даваанд Унжихоо бас аймгийн цолтой бөхчүүд харамсалтай л байдаг даа. Тэгээ яг Монгол бөхтэй үнэн ч явах юм бол бас нэг өдөр Монгол бөхийн зүлэг ногоон дэвжээвэл ивэдэг. За Сэнжигний ерсэн сайн айлж дугтраад мэхэн гүйцээлээ. Амар сайхан чи өөрөө дугтарсан тэн дээр нь зөрүүлээд ачхлаа. Сэнжиг дараад. Завхан аймгийн эдэрсэн арай завхан даян дэвжээний бүх аймгийн арслан алтан уягийн дараа мандах улсын начин амар сайхнаар тав давж Монгол улсын начин золны болцлыг хангаж байна. Улсын өсгөл начин Энх Саруул аймгийн арсан Чойжил сэрэн нарын барилдаа үргэлжилсээр явна. За тавын даваанд одоо хэн ч амлалгүй тунж үлдсэн. Аймгийн арсан Баяр Жавхлан цэргийн зан Гончигсэрэн хоёрын барилдаа Сэнжигний барьсан дүрчтэй. Өсгөдөр начин Энх Саруул аймгийн арсан Чойжил сэрэн хоёрын барилдаа барьсан дэрээгүй ява. Улсын дархан аварга Батсуурь улсын гарид Батарш хоёрын барилдаанд үргэлжилж байгаа хоёр бүхийн барилдаан барьц дарлаа. Аймгийн хурц арсан Амгаланбаатар Говийн аймгийн хоёр арслангийн барилдаанд үргэлжилж байна. За энэ Ховд аймгийн Зэрэгсэм Аридух аймгийн арсан Жаргал сайхны Жавхлан сая тав давж харагдлаа да. Тав давж Монгол улсын начин цолны болцлыг хангалаа. За аймгийн арсан Жавхлан улсын арцаг Оюунбаатарын мөнх эрдэнээр тав давжээ. За сөрөг тахимдан гутан дагуулж баруун талдаа хүчийн дагуулж мушкиад Ховд аймгийн зэрэг сумын бүх аймгийн ярсан Жаргалсайханы жавхлан улсын ярцаг Мөнх-Эрдэнээр тав давж Монгол улсын начин цолны болцлыг хангалаа. За ман олон сайн бөхчүүд одоо тэгэл таамагт орж байсан, тэгэл Арангаан өндөр Мөнх-Эрдэнэ, Өвөрхангайн Цэдэн Суднам гээл Наранбаатар гээл одоо олон сайн бөхчүүдийг Зоригт Баатар, Бямботхон, Хангай авраг гээл одоо дээшээ барилдах болов гэж харж байсан да. Тэгээд бүрэн төгс аваргыг бол ер нь наадамчин болон шөвгийн дөрвөөс ер нь мултлахааргүй л ердөө тааварт оруулж байсан. Архангай аймгийн Хотомсон Мариат Монгол улсын нэчин Эрдэнэ хүүгийн Мөнхжаргал Ховд аймгийн Жандман сумын бөх аймгийн арсан Улаанбаярын Батсоожоор тав давлаа. Зүүн талдаа дагуулж хавсраад авчээ. Гоё сайхан араатай хавсарчтай хөлийн гიშгэдлэг зэрэгцээ байсан. Тэгээд тогтож үлдэх боломж байсангүй. Улсын начин цолоон баталлаа да Мөнхжаргал начин. Одоо ард цэг цолны төлөө барилдана. Улсын начин Эрдэнэ хүүгийн Мөнхжаргал аймгийн арсан Улаанбаярын Батсоожоор тав давж Монгол улсын начин цолоон баталлаа. За тунсан хоёр бөхийн барилдаан зодогных нь ар шилэн дээрээс ерөнхийдөө дээлжлээд татгаа бариад авсан. Аймгийн зан Гончигсүрэн. За Гончигсүрэнгийн баруун хөл бол тун их мэдрэмжтэй гэдгээ бол түрүү бол харуулсан дөрвийн даваанд улсын арсан Бямботхоныг баруун өвдгөөрөө хавираа тан дээр залгуулж хашиж мордоо болгоод авсан. За Архангай аймгийн Тариа Мариа аймгийн арсан Өнөрвөнгийн Батсуур Булган аймгийн Монгол сумын бөх аймгийн арсан Эрхэн баяраар сая хөнтрөө сууйлаад дайрцсан байна. Тав давж Монгол улсын начин цолны болцлыг хангалаа. Тавын давааны төгсгөл дээр 6 аймаг цэргийн цолтон үлдсэн. За Монгол улсын гар Дамбийн баяр аригчаа шавьдаа бас одоо баяр хүргэж амжилт хүсэж байна. За хамаагүй их баярлж болох болоогүй гэдгийг л одоо сануулж байгаа болов уу? Эрхэн Баяр Арслангийн хувьд бол улсын их баяр наадмын тавын даваанд хоёр ч удаа өвдөг шороодлоо доо. Тэгээд бөхтөө үнэнч байгаад бас нэг өдөр нэг улсын цолны босго алхах өдөр ирэлгүй те. Унах өдөр байхад бас давах өдөр ирдэг ээ гэж. Энэ одоо тунаа гэсэн үг шүү дээ. Энэ. За улсын зан сүхбат улсын ард цагал очроор тав давж шөвгөрлөө. За баруун талдаа хөмөрсөн улсын гарад Батөршихийн барилдаан. Улсын гарад Батөршихийн барилдаан үргэлжилж байна. Монгол улсын дархан аваргын Намсаражвын Батсуур хоёрын барилдаан Батсуур дархан аваргын хувьд давхар шуудагны барьцаанд хүрсэн барьцны хувьд бол нэлээн давуу байдалтай болсон. Улсын гарад Батөршихийн хувьд бол одоо өнөө жил 41 настай өнгөрсөн жилийн улсын баяр наадмаар бас шөвгөрсөн. Олон жил одоо барилдсан туршлага ихтэй биеэ их сайхан авч явдаг хөдөлмөрч одоо ийм бөхөө. За Монгол улсын хүчит арслан Бачаргалын Ганбат арслан бол одоо энэ Батөршихийг бас нэлээн шахаж шаардаж одоо бас бөхийн бэлтгэл сургуулилтыг хийх гээд анхаардаг, ач холбогдол өгдөг. Улсын өсгөл начин Түмэн Дэмбэрэл улсын начин Сосор урам нарын барилдаан дээр цаа талд үргэлжилсээр явна. За сугандан сэжээ голлоо түрээд дайрчихлаа даа мөргөө дайрчиж байна. Монгол улсын гавьяат тамирчин Монгол улсын дархан аварга Намсаражвын Батсуур улсын гарад Батөршихоор тав давж шөвгийн 32 шалгарч үлдлээ. За хавираа чиг оновчгүй хавираа боллоо одоо барьсан муутай хавирсан тэн тэрний голлоо нөмрөө дайрчиж байна. За улсын зан сахиут улсын харьцаг лаачрыг сэнжигний байсан баруун алдалж хонгодож дайраад авчээ. Ямар ч хэрэн хариу өмнө гэхэнд одоо орох байдалгүйгээр сайхан хонгодсон байна. За өөрийнхөө бас арал жасны давуу талыг ашиглаж сайхан барилдаа үзүүллээ. За тунсан хоёр бөхийн барилдаанд үргэлжилж байна. Тавын давааны төгсгөл дээр бол одоо хэн ч амлалгүй 6 аймгийн цолтон үлдсэн. Тунсан хоёр бөхийн барилдаа элэг бүсний барьцтай баяр жавхлан гарсан шуудагны барьсан дүрсэн байна. Улсын нэчин Бямбадоржийн төвшин төгсийн барилдаанд үргэлжилсээр явна. Улсын нэчин төвшин төгс бөхийн барилдааны тавын даваанд Овд аймгийн Манхансан Марият Баянголын өлгүүд компани Өхө аймгийн ярсан даваа далайг амлсан хүч үзэн барилдаж байгаа. Улсын харьцаадаш аймгийн орсон Гантолог хоёрын барилдаанд элэг бүсний барьцтай хоёулаан цэнгэр зудаг цэнгэр шуудагтай барилдаж байна. Өвөрмөц аймгийн Нарийнтай сумын бүх аймгийн орсон Гантолог. За тунсан хоёр бөхийн барилдаан хил одоо нягт байдалтай одоо барилдаж байна. Баруун гарлаа бол давуулаа бариад авсан. Толгой суган доогоор зөрүүлээ загаар шуудагны барьсан дүрээг бол яран гуйдахгүй хаа. Увс аймгийн Ховдсон Мариат бүхэн Увс нуур голын бүх улсын өсгөдөр нэчин Энх саруул. За баруун талдаа нэг алдартай тохой өсгөж хаврын андан орцсон болоо да. Сугандан сэжиж ард нь гараад өвдөг үйлчлээ тохой өсгөж хавираад улсын өсгөдөр нэчин Энх саруул аймгийн арсан чоож сөрөнгээр тав давж төрийн хоёр наадамд 3 дахь удаагаа тав давж өвгөрлөө. За хавиран дээр нь уулан дагаж мордох гэж байгаад ардаа алдсан юм байна. Хавиран дээр нь зөөрж мордож байгаад ардаа алдчихсан. Улсын нэчин Лавгдорж аймгийн орсон нам нансар хоёрын барилдаан барьц дарлаа. Тунсан хоёр бүхийн барилдаан жоохон хөдөлгөөнд орж магадгүй боллоо доо. Толгой суган доогоор зөрүүлээ гуйдчих үедээ бас том хүн нэг тохой дараад гуйдчих юм бол шилний яр дээр дараа гуйдчих юм бол хэцүү. За морд сараар нь хашиж мордоо дутуудсан Гончигсүрэн. За баруун гар талаараа давуулаа бариад авсан. Эгэм рүү нэг толгоогоор нь тулж мөргсөн байдалтай сөрөө шуудаг атгасан байдалтай баяр жавхлаарсан хоёрын барилдаа үргэлжилсээр явна. Улсын өсгөдөр начин Түмэн Дамбирал улсын начин Сосор орон нарын барилдаан баруун талаараа дөрвөлжин толгой барилцаад авлаа. Аймгийн Хурц арслан Амгаланбаатар аймгийн арслан Баянсүх хоёрын барилдаан элэг улсын барьцааны дотор дэлгэцний баруун гар талд байрлалтай цаа талд хоёр бүхийн барилдаан үргэлжилж байна. Говийн аймгийн хоёр арслан бөхийн барилдааны 5-ын даваанд хүч үзэн барилдаж байгаа. Тавын даваанд унасан аймгийн арслан Баяржавхлан зэргийн зан Гончигсүрэн хоёрын барилдаан сая барьц дарлаа. Сосор урам начин ингэж гол баруун талдаа гар аччих үед хүний сурсан мэх гэдэг бол айхтар шүү. Сосор урам начин бас их цэвэрхэн барилддаг, уран гоё барилддаг, гар ачдаг, сайхан гараад байт ийм бөхөө. Улсын өсгөлөрн чинь Түмэн Дэмбэрэл улсын начин Сосор урам хоёрын барилдаан барьцаа дарсан. Улсын ард цагдаа аймгийн арслан Гантулга нарын барилдаан Дэлэг улсын жигний барьцтай барилдаан үргэлжилсээр явна. Улсын харьцуулах аймгийн арсан Гангол хоёрын барилт одоо зүүн талаар онцлогоо шуудагны барьсан дөрж барилдах гэж байна. Бөхийн барилдааны тавын даваанд унсан хоёр бөхийн барилдаан байр суурь тавилдсан аймгийн арсан Баяржавхлан цэргийн зан Гончигсүрэн нар. Тунсан хоёр бөхийн барилдаан дэлэг үлсний барьцтай байсан барьц дарлаа. Хоёулаа одоо дөрвийн даваанд хоёр их мундаг цолтой улсуудыг өвдөг шороо дуулсан да нэг нь Зоригт Баатарыг, нэг нь улсын арсан Бямбат хоныг өвдөг шороо дуулсан. Хаан улсын харьцаадаа аймгийн арсан Гантолой хоёрын барилдаан зүүн талаараа дөрвөлдөн болгосон элэг үлсний барьцтай хоёр бөхийн барилдаанд үргэлжилсээр явна. Тунсан хоёр бүхийн барилдаан баруун талаар нь толгой барилцаад авсан зөрөөл давуулчихлаа да. Аймгийн начин Гончигсүрэн баруун гар талаараа давуулаа бариад авсан. Өсгөлөр чинь Түмэн Дамбирал улсын чинь Сосор хоёрын барилдаан баруун талаар онцлогоо шуудаг барьсан дүрч барилдахаар боллоо. Улсын чинь Лавг дарж аймгийн ярьсан даваа далай хоёрын барилдаан ч шуудаг барьсан дүрч барагдлаа. Баруун талаар онцлогсон давхар шуудаг барьсан дүрсэнд улсын ярьсадаш аймгийн ярьсан Гантулга нар За толгой зөрлөө зүүн толгойн барьсан дүрсэндээ даш. За ингээд төрж байгаа буцаагаад авирчих вий дээ. За шуудаг нэрс түрээ төөсөн. Аймгийн арс хурсарсан Амгаланбаатар аймгийн арсан Баян сүх нарын барилдаан дөрвөлдөн золгоо барилцаад авсан. Тахимдлаа хоёр үхийн барилдаан барьцаад. Аймгийн арсан Баян сүх сая тахимдаад тэгээд хоёр үхийн барилдаан барьцаад арч байна. Тунсан хоёр бүхийн барилдаанд баруун талаар онцлогоо шуудагны барьсан дүрч барилдаханд аймгийн арсан Баяржавхлан Цэргийн зан Гончигсүрэн хоёрын барилдаан. Хоёр начингийн барилдаан зүүн талаараа дөрвөлөн толгой барилцаад авсандаа Түмэн төмөрл начин Сосор урам начин хоёрын барилдаан. Сосор урам начин ерөнөөс өнгөрсөн хавар улс Монгол бүхийн өргөнд болж байгаа улсын аймгийн алдар цолтой багчуудын барилдаанд бас сайн барилцсан. Сая наадмын өмнө одоо алдар спорт хорооны наадмын галын сорилго барилдаан дээр бас түрүүлсэн. За даш харцах шуудаг нэвс түрээд явлаа. За дагуулаа зүүн талдаа мөшгөчлээ. Яг хэтэрхий хүчээ цээжин дээгээд түрээд дайрсан тэн дээр нь дагуулаа зүүн талдаа мөшгөж байна. Хулгай аймгийн хишиг өндөрс мөрөдөх Монгол улсын чинь Бямбадоржийн төвшөнд төгс аймгийн орсон даваа далайгаар давлаа. Яг зүүн ташаан дээр нь очиж одоо мушгиулж уналаа та. Цэргийн зан гончиг сөрөн баруун талдаа нэг мордоо сая эмэгт дуудлаа да. Шахаа татсандаа нам сэрэн арслан лав дорж начин шахаа татаад бас нэлээн тэнцвэрлэг дулаа тогтоолоо. Ган тулгарсан зүүн талдаа хутгалаа түрээд хөөсөнд тасуулаад хавирчих үедээ. Хавирлаа давлаа. За дархан хавир андны орлоо одоо. Дундговь аймгийн Эрдэнэ мөрөдөх Тагнуул ерөнхий газрын Эрчи спорт Пирамид орд компани Эрдэм тараас компани Улсын ярсаг Эрдэнэбатын даш аймгийн орсон ган тулгаар тав давж шөвгийн 32 шалгарч үлдлээ. Зүүн талдаа хутгаа дайрсан, хутгаа мултарсан. Зан дээр голлоо түрээ дайрсан. Сайн тогтсон. За барилдааны төгсгөлд бол зүүн талдаа хавирцсан. Жоохон тайвшир гагшинд зүүн талд тасуулаад хавирцсан байна. За бас л одоо ухаалаг сайхан барилдад давлаа та. Тулган аймгийн Сайхан сумын бүх аймгийн орсон нам насран улсын начин лхавг дорчоор тав давж улсын начин цолны болслыг ангалаа. Давуу улсын барьсанаас өргөөд арагшаан суулгачлаа, өхөлдөө болгоо суулгачлаа. Тунсан хоёр бүхийн барилдаанд хүч үзэн барилдаж байна. Улсын өсгөдөр чинь түмэн дэмбэрлийн барилдаан баруун талаараа золгосон байдалтай хоёр бүхийн барилдаанд үргэлжилсээр явна. Тоогдлоо. За хоёр арслангийн барилдаан баруун талаар онцгой давхар шуудангийн барьсан дүрсэн байна. Тунсан хоёр бүхийн барилдаан баруун талаар онцгой давхар шуудагны барьсан дүржтэй аймгийн орсон баяр жавхлан. Гэхдээ хэн хэнээс нь тийм айхтар мэхний хөлбөр санаачлаг бол гарахгүй л байна, жоохон хүлээзэнж барилдаад байгаа бололтой. Аймгийн Урал арсан Амгаланбаатар, аймгийн арсан Баянсах хоёрын барилдаан шуудагны барьцтай барилдаж байгаа сая барьцаалж байна. Одоо зүүн талаар онцолгож хоёр бүхийн барилдаан шуудагны барьцанд хүрч барилдах гэж байна. Тунсан хоёр бүхийн барилдаан баруун талаар онцолгоо шуудагны барьцанд хүрсэн. Давхар шуудагны барьцанд одоо хүрч барилдах гэж байна. За хоёр бүхийн барилдаан зүүн талаар онцолгоо шуудагны барьцанд хүрсэндээ. За 5-ын давааны төгсгөл дээр үлдсэн 3-6 бүхийн барилдаа үргэлжилж байна. Улсын өсгөл начин Түмэн Дамбирэл, улсын начин Сосор Урамтай барилдаж байгаа. Тунсан хоёр бүхэнд барилдаж байна. Хорос арсан Амгаланбаатар аймгийн арсан Баян Сүхбат одоо Говийн аймгийн хоёр арсан барилдаж байгаа. Сайхан энийг давуулаад авсан. Хоёр бүхийн барилт одоо зүүн талаараа залгаж давхар шуудангийн барьсан дүрч барилдах гэж байна. Аймгийн Орос арсан Амгаланбаатар аймгийн арсан Баянсүх хоёрын барилдаан. За их олон удаа бас баруун зүүн талаараа золгож одоо барилдаж байгаа учраас бас энийг нь гараа жоохон цуцсан байж болзошгүй. За баруун талаараа дан шуудангийн барьсан дүрсэн аймгийн арсан Баяржавхлан цэргийн зан Гончигсэр хоёрын барилдаан. Хоёулаа бол дөрвийн даваанд тусалаад даргагүй сайн бөхчүүдийг л хаяж гарч ирсэнтэй. Улсын арсан Бямбатгоныг улсын үнэн зоригт харцах Зоригт Баатар нарыг одоо давж тавын даваанд энэ хоёр хэн чамлалгүй тунаж үлдсэн. За баруун гар талаараа давуулаад За сугандан сэжээ түрээ дайрсан давлаа. За сайн байгаа гэдгийг харуулж одоо улсын начин золоон баталлаа да. Ховд аймгийн Буян замын 100 жилийн өнөө жил болно. За ямар ч байсан цолоон батал нь одоо 6-гийн даваанд барилдандаа сусар орночин. 8 сард одоо Ховд аймгийн Буян замын түүхэд 100 жилийн ой болох гэж байгаа. Улсын өсгөдөр начин түмэн дэмбэрлээр тав давж улсын начин цолоон баталлаа. 2022 онд одоо улсын начин болж байсан. 4 жилийн яр дээр улсын цолоон баталж байна. Одоо 6-гийн даваа харцаг солны төлөө хөгж үзэн барилдана. Өнгөтэй ерэн сайхан ч байгаа юм байна. За Ховдынхан Цолоон баталсан одоо сусар орночондоо бас бөхчүүд одоо бас амжилт хүсэж байна. За болоогүй шүү л гэж одоо хэлж байгаа даа ер нь бол. 6-гийн даваа байгаа шүү, болоогүй шүү. Орос арсан Амгаланбаатар аймгийн арсан Баянсүх хоёрын барилдаан тэгш барьцаанд одоо үрж барилдах гэж байна. Дундговь аймгийн Эрдэнэ зэвсэгтүчний алдар спорт Рапо компани бөх аймгийн хурц арсан Нямсүрэнгийн Амгаланбаатар, Өмнөговь аймгийн бөх аймгийн арсан Баян Сквер давд авч Монгол улсын начин цолны бусдыг хангаа төрийнхөн 9 гол цагаан дугаанд орилоо. За Монгол улсын хар цаг төвдөн дэржийн Өсгөрийн эдвэгийн одоо удирдлагын доор бөхийн бэлтгэл сургуультай хийж барилддаг юм бөхөн. За мушгаа дутуудсан эндээс өргөө зүүн талдаа мордох гэж буцааж хуурч мушгаад давжээ. За тунсан хоёр бөхийн барилдаанд үргэлжилж байна. Аймгийн арсан Баяржавхлан цэргийн зан Гончигсүрэн нарын барилдаан. За зүүн толгойн барьсан толгой зөрүүлээд улсын нэчин сосор ором. За эндээс араар нь гიშгэж мордоод баруун сугандан сэжээд дайрцсан. Тун сайхан барилдаан үзүүлж одоо давж улсын начин цолоо баталлаа. Өнөө жил одоо Овд аймгийн Буянт сумын одоо түүхэд 100 жилийн ой тохиож байгаа. Одоо тэгээ 6-гийн даваан сайн барилдах юм бол одоо тэгээ шинэ цолтой сумынхаа 100 жилийн ойд очих нь цол аваа сумынхаа ойд очиж байгаа улсууд сайхан л байдаг да бохчууд. Архангай аймгийн Хотомсон мөрөд цэргийн зан Гончигсүрэнгийн хувьд одоо бас Өмнөговь аймгийн баяр наадам түрүүлчихээд ирсэн. Улсын баяр наадмын өмнө за Баяржавхлан гарсан бол одоо бас одоо сайн байгаа. Өнгөрсөн жилийн одоо наадмаас энэ наадмын хооронд болсон томоохон барилдаанд одоо чансаагаараа тэргүүн байранд одоо шалгарна гэдэг бол одоо сайхан хэрэг. Саяны одоо улсын начны болцлыг ангаад байгаа аймгийн хурц арсан Нямсүрэнгийн Амгалан Баатар бол хоёрт одоо чансаагаараа шалгарсан. Энэ хоёр арсан бол одоо 1 2 дугаар байранд шалгарсан наадмаас наадмын хооронд болсон барилдаануудад гаргасан амжилтаараа. За хоёр бүхийн барилдаан удаашарж одоо тэгш барьсан дүрсэндээ. Хэнэн тэгш барьсан дүрсэн. За ингэж бол Баяржавхлан буцаагаад нэг зүүн авирчих бай дээ. Монгол улсын гавьяат тамирчин, Монгол улсын дархан аварга Агуан самдангийн Сүхбат тэргүүтэй улсын арсан Мөнхбаатар тэргүүтэй аварга Эрхэмбаяр улсын алдар цолтой нэлээдгүй олон бохчууд энэ асар сууцсан. Бөхийн барилдааныг үзээ сууж байна. За Өсгөрийн төв Шавь аймгийн арсан Баяржавхлан барилдаж байгаа ер нь тун одоо ер нь бас л шавь руу анхаарлаа хандуулсан зогсож байна. Галын бохчууд ер нь сайн барилдаж байгаа. Наранбаяр Улсын цолны босго алгассан Амгалан Баатар мөн улсын цолны босго алгасан. За энд одоо 1024 бөхийн барилдааны 5-ын даваанд унаад барилдаж байгаа. Мягмар доржийн баяр жавхлан арслан байна. Өсгөрөөдөө арцгийн галд одоо бэлтгэл сургуультаа базаасан Сугдаж мушигла. За Гончигсэрэнгийн хувьд бол Архангай аймгийнхаа бөхчүүдээ бөхийн бэлтгэл сургуультаа базаасан. Өнөө жилийн бүх цэргийн баяр наадамд бас сайн барилдаж үзүүрлэж цэргийн занслыг хүртсэн. За дараах нь одоо улсын баяр наадмын өмнө Өмнөговь аймгийн баяр наадамд очиж барилдаа түрүүлчихээд ирсэн. За Ховдын бөхчүүд энд сууж байна дээ. Ховд дэвжээний тэргүүн Монгол улсын зан Батцэрэг, улсын аварга Хангай, улсын аварга Батсыя, улсын зан Пүрэв сайхан тэргүүтэй бөхчүүд Өсгөдөр начин Лавгсран нарын бөхчүүд одоо энэ асар сууж байна. За архичаагаар энд ер нь тун сэтгэл догдлонгуул одоо хараа зогсож байна да цэргийн зан Гончигсэрэн Өсгөр эдээ бас ер нь багш нар нь бол одоо ер нь морь уйсан хүн шиг л байдаг да. Тэгээд тун ер нь тайван сууж чадахгүй шавь нарынхаа төлөө өөрөө барилдахаас илүү хэцүү байдаг а гэж одоо бас багш дасгалжуулагч нар бол ярьдаг. За тэгэхээр энэ багш дасгалжуулагч хүн гэдэг бол одоо бас энэ шавь нарынхаа бөхийн бэлтгэл сургуулилтыг тааруулна гэдэг бол одоо ер нь үндсэндээ л бараг морь уяхтай чухал адилхан болсон доо. Тэгээд торгон ерийн тааруулна гэж одоо мориныхан их ярьдаг. Ер нь үндэсний үгт ч одоо бас тийм хэллэг бас байгаа. Бөхчүүдийнхээ бэлтгэл ачаал амралтыг бол одоо маш сайхан тохируул торгон ерийн тааруулж одоо тэр улсын наадам зотиглуулна гэдэг бол одоо багш дасгалжуулагч хүмүүсийн одоо бас нэг ийм үүрэг болсон. За мэдээж хэрэг яг энэ цаг мөчид бол одоо энэ хоёр бөхийн бас ар талынхан гэр бүлийнхэн ах дүү хамаатан садан ойр дотныхан дэмждэг хамт олон бол сэтгэл догдлон л одоо суугаа даа. За багш дасгалжуулагч улсын одоо хүмүүсийн бол хөдөлмөр зүтгэл бол асар их байдаг. За Архангай аймгийн Хотонсон бол одоо бас Монгол бүхийн их өлгийн сайхан нутаг. Мөнхжаргал начин начин цолоо баталчихаад байгаа. Шарав дорж одоо тав давж улсын цолны бас алгасчихаад байгаа. За хоёр бөхийн барилдаа одоо баруун талаараа золгож шуулагны барьцанд одоо өрч барилдах гэж байна. Дөрвийн даваанд ч одоо хоёр их мундаг цолтой хоёр хүнийг л хаясандаа хоёулаа сайн барилдаж хаяцгаас өвдөг шороо За бас л одоо тавын даваанд ингээд 1024 бөхийн барилдааны тавын даваанд хэн ч амлалгүй тунаж үлдсэн хоёулаа одоо төв цэнгэлдэхэд хоёулахнаа үлдээд одоо ингээд тавын даваанд барилдаж байна. Хүмүүс бол одоо хөндлөнгөөс харахдаа тэгчгээч ингэчгээч гэдэлгээд байдаг. Яг энэ талбай дээр одоо зодог өмсөө түмний нүдэн дээр одоо хүч гаргаад ингээд барилж байгаа бол туйлын хэцүү. Шахаа татлаа. За зөрүүлж мушгуулаад. За мэх дутуу хийнэ гэдэг л ийм л алдаатай зүйл дээ. Гончигсүрэн бол ер нь тун их хараатай мэхийг хариулж барьдаг ийм онцлогтой бөх сая баяр жавхлан мэх дутуу хийнгүүт нь тэн дээр нь зөрүүлээд мушгичихлаа. За Архангай аймгийн Хотонцом хариат Цэргийн зам Батуйн Гончигсүрэн аймгийн арслан баяр жавхлангаар тав давж Монгол улсын начин цолны болзлыг хангалаа. За мэдээж одоо унаж байгаа бөхөд бол харамсалтай л байдаг, давж байгаа нь бол сайхан байдаг. Цэргийн зан цолтой. За Өмнөговь аймгийн баяр наадам түрүүлээд аймгийн арслан цолтой болсон. Тэгээд аймгийн арслан цолныхоо хэргийг хийсэнгүй шууд одоо цэргийн зан цолоор улсын баяр наадам түрүүлэх шивтэй. Тав давж улсын цолны босгыг одоо хангаж байна. Улсын начин цолны болзлыг. За баяр жавхлан өөрөө эндээс татсан, энд жоохон дутуу татсан да. Энэ л их дэмий за баруун хөлгөн жоохон цөмөрч байна. Тэн дээр одоо хариу мушгуулаад унлаа да. Тэгээд бөхийн барилдаан гэдэг бол одоо бас л тэвчээр арга ухаан хэн ухаан зарж хэн тэвчээр зарсан л одоо давдаг юм жамтай.